Монгол банк үзүүлж байна. Та 10 дугаар сарын 31-ний өдрийг Халлоуины баяр гэдгээр нь сайн мэдэх байх. Гэхдээ энэ өдрийг дэлхийн нийтээрээ тэмдэглэн өнгөрөөх өөр нэг шалтгаан бол дэлхийн хуримтлалын өдөр юм. Дэлхийн хуримтлалын өдрийг 1924 оноос хойш тэмдэглэхдээ иргэдэд ирээдүйдээ зориулан хуримтлал бий болгохын ач тусыг сурталчлан таниулах арга хэмжээг банк санхүүгийн байгууллагууд зохион байгуулж иржээ. Манай улс дэлхийн хуримтлалын өдрийг тэмдэглээд 100 орчим жил болж байна. Энэ үйл явдлыг тохиолдуулан бид 10 дугаар сарын 31-ний өмнөх 7 хоног эсвэл сарын турш хуримтлалын ач холбогдлыг сурталчлах, үүнд хүмүүсийн анхаарлыг хандуулах үйл ажиллагааг зохион байгуулдаг юм. Харин хүмүүс хадгаламжийн данс шинээр нээлгэх, хуримтлалд их хэмжээний мөнгө хийх зэргээр тэмдэглэн өнгөрөөдөг. Мөн бид хүүхдүүдэд багаас нь хуримтлалын ач холбогдлыг ойлгуулж өгдөг учраас тэдний хувьд энэ өдөр мөнгөний гахаандынхаа мөнгөө дансандаа хийхээр явах нь онцгой үйл явдал болдог юм. Германд хүүхэд төрсний дараа хадгаламжийн банкнаас эцэг эхэд нь данс нээх санал ирдэг. Ингэснээр хүүхэд төрсөн даруйда өөрийн гэсэн данстай болж банк цаашдаа насных нь онцлогт таарсан бүтээгдэхүүнийг санал болгож явдаг юм. Дэлхийн хуримтлалын өдөрт зориулж банкуд урамшуулал болгож тухайн өдөр шинээр хадгаламж нээлгэсэн хүмүүст 1% хүүг нэмж бэлгэлдэг юм. Монгол улсын хувьд банкуудын хадгаламжийн хүүгийн хэмжээ нь Төв банкны тогтоосноос өндөр байдгийг би ажигласан. Энэ нь хүмүүст хадгаламж нээж мөнгөө хуримтлуулахад таатай нөхцөл болж байгаа юм. Бусад улс орны иргэдийн хувьд мөнгөө хуримтлуулах нь амьдралын зуршил нь болсон байдаг. Тэд бага наснаасаа эхлээд тэтгэврт гартлаа орлогынхоо тодорхой хувийг тогтмол хадгалж хуримтлуулснаар хүссэн зүйлээ худалдан авах, аялах, тэтгэврт гарсан хойноо хангалуун сэтгэл амар амьдрах нөхцлөө бүрдүүлдэг байна. Би сар бүр цалингийнхаа 30%-ийг нь хуримтлуулдаг. Гэхдээ нэг жил цуглуулад л тэр мөнгөө аялал зарцуулчихдаг. Гэр бүлтэй болохоор тогтмол хуримтлалтай болно гэж боддог л доо. Гэхдээ одоохондоо залуу байгаа дээрээ аялалд л хамаг мөнгө өөрж байна да. Харин манай орны иргэд хуримтлалын ач холбогдлыг хэр сайн мэддэг болоо. Би бол залуу хүн болохоор нэг ирээдүйн амьдрал хэрэг болох юм болоо гэсэн болохоор юу гэдэг вэ? Хуримтлал эхлүүлсэн. Ирээдүйд сурах их сургуулийнхаа төлбөрт зарцуулна гэж бодож байгаа. Тэгээ одоохондоо би хуримтлал яг хийж байгаа. Би компьютер авахыг одоо авах гэж явж байгаа. Хуримтлалаа хийдэг тэгж компьютер авахын төлөө явж хуримтлал хийж байгаа. Амьдралд янз бүрийн гинти зүйл гарч байна. Бас төлөвлөсөн юмнууд байна. Тэрэндээ зориулж яадаг. Өөрийнхөө хүссэн зүйлийгээ эсвэл авах, эсвэл тэр тогсон хэмжээндээ хүрэх хүртлээр улам их өсгөнө. Манай орны хувьд хуримтлалын өдрийг энэ жилээс өргөнөөр тэмдэглэн эхлэж байна. Хуримтлалын өдрийг тэмдэглэдэг улс орон бүр үндэсний хуримтлалын бэлэг тэмдэгтэй байдаг бол Монгол улс энэ жил өөрийн гэсэн бэлэг тэмдэгтэй боллоо. Орлого ихтэй болсон үедээ л хуримтлуулж эхэлнэ. Тэрнээс өмнө хуримтлуулах боломжгүй гэсэн буруу бодлоо бидний дунд өргөн дэлгэрсэн байдаг. Яг л хүний хөдөлмөрийг үнэлдэг болсон цагт л хуримтлал үүснэ шүү дээ. Манай хан чинь соёлын хөрсний доогоор байж яаж хуримтлах вэ? Боломжгүй. Одоо манай нөхдөд бол боломжгүй шүү дээ. Дуслыг хураавал талаа гэдэгчлэн өнөөдрөөс хуримтлуулж эхэлцгээе.